Ганц найздаа амрах хайртаа аз хосоога ахан дүүдээ айдууны мэдчилгээ дэвшүүлээрэй. Монголын хамгийн анхны онлайн хардаг радио МЖЛ радиогоо дэлхийд дахнаа хүлэн аван сонсож байгаа сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Яг энэ цаг мөчид нэгэн сайхан айдууны мэдчилгээ ирснээг танилцуулъя. Солонгос улсад сууга хамгаас хайртахын отгон баатартаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд чамдаа маш их хайртай шүү, маш их санаж байна гэд Монгол улсаас хань оюун тунгалгаас нь айдууны мэдчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэдчилгээнийхээ эзэнтэй холбогдъё. Байна уу? Байна уу? Отгон баатар ах уу? Тийм байна. Солонгос улсад сууга хамгаас хайртахын отгон баатартаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд айл гэрийн алтан баг нь амраг чамдаан би хайртай амьдралын жаргал зовлонгоо хуваалцсан аз жаргалтай гэр бүлийн минь төшиг билээ чимэн чамдаа маш их хайртай шүү. Үнэхээр их санаж байна. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан баярлаарэ гэд Монгол улсаас хань оюун тунгалгаас нь дуучин Эрдэнэ тунгалаг Чулуун Баатар нарын хамтран дуулсан зангаар амраг дуугаар мэдчилж байна. Та хүлэн аван сонсон уу? За баярлалаа. Зангута сарната хорводе заягаар учирсан амраг минууде залуухан халуухан наснаса зангараа явахан минде насанда хатмин бурханд сөгдсэнийг чин Сит ди ди мен нарын
Салон сэлцүүгээ хамгаас хайртай нь Отгон Баатар та төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд ханда маш их хайртай шүү чамаагаа үнэхээр их санаж байна гэд Монгол улсаас хань оюун тунгалагаас нь дуучин Чулуун Баатар Эрдэн тунгалаг нарын хамтран дуулсан зангаараа амраг дуугаар мэдчилсэнийг хүлээн авсан сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Байна уу? Яг энэ цаг мөчид ханийхаа зүгээс зориулсан эхний мэдчилгээг та хүлээн авсан сонслоо. Баярлалаа. Сэтгэл хөдлөж байна. Яг энэ цаг мөчид хайртай хантайна таны дуу хоолойг сонсож байгаа. Хандаа хандаж юу гэж хэлхийг хүсэж байна? Тэгээд жоохон босонгой жоохон тэгвэл байна. Маш их баярлалаа. Яг энэ цаг мөчид салаад орчих гэж байгаа зүйл юм байна. Намаг залуу хахад явдаг үсээ манай айдгийг. Ямар ай юм болоо? Тоотой насны түших ханьгээ. Тийм. Тоотой гэрийн тусах багангээ. Насаа бүртээ. Урдат хага натарт зэлгэлсэн онгос пустыне стаб бахан устэ амин гочиге и амрги хойрсэ тегэ парсэн хүндэлсэн уйта Хайтне хайнэ энэ дээр хайртай шоу гэж үгүй гэж байна. Зөв зөв эн чинь нөгөө нэг дуучин энх эрдний ихтгэл сэтгэл гэдэг дуу тийм ээ. Тийм. Тэгэхээр Отгон Баатарын маань хойд өнөөдөр төрсөн өдрийн баяраа юу хийж өнгөрүүлж байна? Солонгос төсөл халуун амралт гэх юм. Маш их халуун байгаа тэгээд тэгтээ Тэгэхээр зөв. Тэгэхээр Солонгос улсад хэр олон жил ажиллаж амьдарч байна та? Нэг удаагүй. Тийм үү. Хантайгаа уулзаагүй ерэн хэр удаж байна? Аа. Хантайгаа уулзаагүй хэр удаж байна? Хантайгаа уулзаагүй чинь дууч энэ. Яг энэ цаг мөчид хани тань зүгээс таны сонсхийг хүссэн дуртай дуу тавьж өгөрөө гэж загсан байгаа. Ямар дуу хүлээн авсан сонсох уу? Аа. Точон утган гэрэлийн асуу сэтгэл дуу хандаа ус зориулж байна. Тассан сэтгэл. За бололгүй яг үргэлжлүүлээд хайртай ханийхаа зүгээс зориулж байгаа дараагийн мэдчилгээг та үргэлжлүүлэн хүлээн авсан сонсороо. Солонгос улсад суугаа хамгаас хайртай нь Отгон Баатартай төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд
Нарт хорвогийн гэрэл насан туршийн минь хань үлэмжит хорвогийн чимэг үлдэх амьдралын минь төшөгч чамда маш их хайртай шүү чамаагаа үнэхээр их санаж байна гэд Монгол улсаас хайртхан оюун тунгалагаас нь хайртай хани маань сонсхийг хүссэн дуртай дуу тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин оюун гэрлийн дуулсан дассан сэтгэл дууг хайртай хандаа зориулан хүлэн аван сонсхийг хүссэн байна. Ингээд та энэ хүү мэдчилгээг үргэлжлүүлэн хүлэн аван сонсноо. Сонсогч суугаа хамгаас хайртайна Отгон Баатартаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Таньда маш их хайртай шүү. Чамаагаа үнэхээр их санаж байна гэд Монгол улсаас хань оюун тунгалгаас нь хайртай хани маань сонсхийг хүссэн дуртай дуу тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин Отгон гэрлийн дуулсан дассан сэтгэл дууг хүлэн аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Алло. Яг энэ цаг мөчид ханийхаа зүгээс зориулсан энэ хөө сэтгэлийн бэлгийг та хүлээн аван сонслоо. Отгон Баатар ах маань өнөөдөр төрсөн өдрийн баяраа сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ. За баярлалаа. За баяртай. Бид өхөн хамтдаа Солонгос улсад суугаа хамгаас хайртай Отгон Баатартаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэхэд Монгол улсаас хань оюун тунгалгаас нь зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн аван сонслоо. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөөр хүлээн авнаа.